хөгжиж байгаа улс орнуудад хийгдэх бүтээн байгуулалтын асуудлыг голчлон ярьсан байна. За манай улсын хувьд төмөрт зам хямд өртгөөр тавих мөн бараа бүтээгдэхүүний татварын хөнгөлөлтийн асуудлыг голчлон үнджээ. Дэлхийн эдийн засаг дэвлэх хувь хэмжээ нэмэгдсэн хэрээр засгийн газрын бодлогод нийгмийн болон байгаль орчны хариуцлагатай үйлдвэрлэл бүх нийтэд хүртээмжтэй эдийн засгийн өсөлт ногоон хөгжилгээд хүрээлэн байгаа орчинд ээлтэй тогтвортой өвчлийн загварыг илэрхийлсэн чиглэл давамгайлах улсыг шадар сайд онцлсон. Мөн тэрээр Монгол улсын хувьд бүс нутгийн тогтвортой хөгжлийн нэгдмэл зорилтыг хангахын тулд олон улс бүс нутгийн эдийн засгийн интегрэц болон дэд үтцийн сүлжээнд нэгдхийн төлөө ажиллаж байгаа гэсэн юм. Япон, Солонгос, Америк, юу, Оросын холбооны улс, за мөн бүгд найрамд хятадар дулсуу төмөр замаа гаргаа, тэрүүгээрээ дамжуулаад зүү хойд Азийн улс орнуудтай шууд холбогдох төмөр замаар холбогдох, тэрүүгээрээ дамжуулаад дэлхийд усан замаар гарах энэ хамгийн том чухал асуудал нэг. За үүнээс гадна бол зүү хойд Азийн төсөл хэрэгжснээр бол аялал жуулчлалын тоо нэмэгдэх, бусад одоо том том төслүүд уул уурхайн чиглэлээр нэмэгдсэн бүтээгдэхүүн шингэсэн уул уурхайн бүтээгдэхүүнийг шууд 100 орд одоо Азийн орнууд өндөр үнээр гарах хэрвээ тэрүүгээр дамжуулаад бид төмөр замаараа дамжуулаад тэр улс орнд бомбтуудаар дамжуулаад дэлхийн бусад орнууд гарах ийм томоохон боломж гарч байгаа учраас юу байж байгаа учраас энэ төслийг олон улсын төсөл болгож дэлхийн нийтэд одоо таниулах асуудал чухал байна. Зүүн хойд Азийн эдийн засгийн хамтын ажиллагааны форум 2 өдөр үргэлжилнэ. Энэ чуулгаулцлалтанд Монгол улсын сангийн дэд сайд Пүрэв, Бүгд Найрамдах Солонгос улсын стратеги сангийн дэд сайд Юн Сунгсу, Оросын холбооны улсын эдийн засгийн хөгжлийн дэд сайд Павел Королев, Бүгд Найрамдах Хятад Ард улсын худалдааны яамны олон улсын худалдаа эдийн засгийн газрын дарга Юн Зүнхва, нэгдсэн үндэсний байгууллагаас Бүгд Найрамдах Хятад Ард улсад суугаас суурин төлөөлөгч Рената Лок Дисалиен, Бүгд Найрамдах Солонгос улс, Бүгд Найрамдах Хятад Ард улсын экспорт импортын банк Монгол улсын банк, Оросын холбооны улсын Винеш Эконом банк болон олон улсын банк санхүүгийн байгууллагуудын нийтдээ 100 гаруй төлөөлөгч оролцож байна. Дараагийн зөвлөлт хорооны чуулгаулцалт 2014 онд Бүгд Найрамдах Хятад Ард улсад зохион байгуулагдах юм байна.